Залуусаа, тэгээд юу дараагийн бичлэг Real гэснээрээ Real одоо хийж энэ hack guys. Одоо би намайг юу хийхийг та нар харж байна. Одоо би бүр энэ guy-г би зүгээр солиорлон 80 level тэй guy бол би 11 level тэй. Одоо би энэ guy-г зүгээр солиоруулна. Арена биш юм уу? Энийг харалтаа. Үнэхээр энэ guy намайг өөрийнх нь дээр байгаа гэж мэддэг ч. Хөөрхий guy. Алц. Easy guy. Одоо зөө би дахиад нэг гоё юм. Bye perfect. Хаана нөгөө Тэгсэн харан дундаас гарч ирсэн. Тэгсэн яг шаланд орсон гарч. Үу е яа. Оо хан хэвтлэхээр ингээ үхээд байт юм. Юу вэ? Би бол ерөнхийдөө хагас хакер гэж хэлж болно. Саяхан ийм сурсан. Энийг та нар заалгамаар байвал тэг коммент зөө. Easy. Easy. Ямар амархан юм бэ? Чи намайг онохгүй шүү дээ. Одоо буугаад гараа авсан. Ий! Шал дэмэж буув. Тэгтэл энэ угаасаа амархан. Yes. Үгцэн үү? Ее. Аа тэр яа хурдан гүйдэг guy. Perfect. Йоо. За, та нар ийм hack заалгавал Areas дээр бол easy гусах юм байна. Үхсэн ингээ. Easy. Сүүлийн тоглолт, одоо энийг би бүр нялуусад нэ. Арена дээр үзсэн бол чамд хамаагүй амар байсан юм уу? Аа. Би зүгээр чиний төлөө л арена дээр үзсэн. Гай чадар яваа шүү надад. What? Hacker. Наа. You didn't have to cut me off. Энэ бас эвгүй шүү дээ. Дээгүүр зүгээр нэг гай ниснэ бодож. Ее хөөрхий дөө. 3 level тэй. За, би энэ дээр тэгэж амар тийш үсэрч үсрэхгүй зөө. Яг хав жоохон ашиглаж болох л. Ее хөөрхий дөө, би өрөвчлээ энэ гайг. What?. Дээш нь нисэх юм шиг. Тэгсэн одоо бууснаа гараараас доош. Ма. Юу болж байна? Юу? Очиж байгаа юм. Nice. Ороод ирсэн. За, easy gay. За, дээр нь гарч байгаа пуужин дунд. Үү үү яагаад ажиллахгүй байна? Миний jump ажиллаач. Jump ажиллая, jump маань ажиллая, ажиллая. Ажилласан. Ингээ what happened? What happened? Чат бичи. What? Миний мэдэж байгаа гай нэрийг харах. Йоо, what the fuck? Би хакер байсан чинь гай бараг бараг байсан юм байна. Снайпер таад байж тий. Би хичнээн хакер байж болно. Гэхдээ энэ гай бол бүр хэтэрхий гай байна. Эд нар бас юм над шиг хакеруудыг ялах аргатай юм биш үү? Тэгээ чатан дээр юу гэж хүссэн юм бэ? No hack. За божи. Би hack хэрэглэх үгүй гэж чамайг залгах юм уу? Йоо, ямар аймар снайпер чи юм бэ? Йоо, снайпер village гэж. Е, за энэ хэдэн level тэй гайуудыг хождог гэдэг бол ер нь бол худлаа юм байна дөө. Бам! Йоо, би ямар дэлгэр юм бэ? Бам! Е, за дахиад ганцхан цохилт, ганцхан цохилт. Ма бам. Бам. Йоо, тэр нэг болсон шүү. А. А. Бам. Бам. Бам бам бам. А, тус. Э. Yes, кул төлөлцөө. Яй. Энэ гай ямар эвгүй гай вэ? Нааг нуусандаа бай. Ма бам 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 бам. Аа, энэ чинь нөгөө нуусан биш юу гэдэг вэ? Fuck. Би энэ гайг угаасаа хожихгүй юм байна. Угаасаа хожихгүй юм байна. Юу л боо юу? Үрэхгүй штэ над чи. Аа, баа. Ма. Яа. Тэгэхээр ганцхан л болсон бол тэгээд дуусна. Яа. Тэр нөгөө нэг баахан охидуудтай үздэг тоглоом байгаа сте. Тэрэн дээр би энийг хэрэглэсэн бол хожиж болох байсан болов уу? Одоо болохоор харамсаад байна. За, bye guys. Like болон subscribe дараарай. Намайг дэмжээрэй.